Эмэгтэйчүүд хулгай хийх, худлаа хэлж луувирдах, авилга авах нь нэн ховор. Уг нь эдийн засгийн хөгжил хүртээмжтэй. Нийгмийн бодлого тэнцвэртэй байгааг үнэлэх хэмжүүр нь Монгол гэр бүл юм. Эрдэс биш гэр бүл Монголын гол баялаг билээ. Харин эмэгтэй хүн ямагт үр хүүхдээ гэр бүлээ төрүүлж боддог учраас мөнгөн дулаа ирсэн хийрхэл, хүчирхийлэл, байгаль экологийг нөмөрсөн суйрлын эсрэг, хүнд суртлаар цэнэгэлсэн төрийн төмөр машины эсрэг зогсож чадна. Бид ардчилсан нийгмийг тоосхоор нь барьж байна. Нэг тоосох нь нэг гэр бүл юм. Гэтэл энэ тоосхийг нэг нэгээр нь суглаж хагалж байдаг буруу тогтолцоог солих цаг болсон. Ардчилсан намаас Баянгол дүүрэгт улсын хурлын сонгуульд нэр дэвшигч Салдангийн Одонтуяа.